Өнөөдөр бол 2026 оны 1 сарын 28-ны өдөр, бидний хайртай аав, миний хайртай хоньны төрсөн өдөр. За, миний хайр бол энэ дэлхийн хамгийн сайн аав, хамгийн сайн хань шүү. За, хүүхдүүдээ сэтгэлээ хэлээрэй. Аав. Би аавдаа хайртай. Би Тэгээд аав инээдтэй, аав хүчилтэй, тэгээ аавдаа би хайртай. Би жигс. Миний хүү ямар их хайртай? 100 тэрбум. Тийм. Сая. За, хайртай сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Төрсөн өдрийн Bye. Bye. Зүрх гаргаад хүүхдэдээ. I love you, love you. Хайртай шүү. Өнөөдөр төрсөн өдрийн тохиож буй Темка найздаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Хай Тэлмээ, төрсөн өдрийн мэнд. Төрсөн өдрийн сайхан баярлаарай. Энх явж мөнх жаргаарай. Найз нь амжилт хүсье, аз жаргал хүсье. За, найздаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Аа, тэгээд энэ бол жоохон эртхэн хэлж байгаа мэндчилгээ шүү. Энэ бол маш их одоо юу гэх юм аа коронавирусын бэлэг. Аа, тэгээд хоёр найз нь жоохон эртхэн хүргэж байгаа гэхдээ яг чиний төрсөн өдрөөр цацагдлаа найздаа хамгийн сайн сайхан эрүүл мэнд, аз жаргал, эд баялаг бүх зүйлийг найздаа сайн сайхныг хүсэн ерөөе. Энэ гоё хүчтэй чадaltaй гэр бүлтэй хайртай сайхан үйл хүн шүү. Хүнд явдаг шүү. Найздаа төрсөн өдрийн мэнд хүргэе. За. За, өнөөдөр төрсөн өдрийн тохиож байгаа найздаа баярын мэнд хүргээд хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Миний найз мундаг шүү. Өнөөдөр төрсөн өдрийн тохиож байгаа Тэлмэн найздаа гал халуун баярын мэнд хүргэе. Амьдралд нь аз жаргал, эрүүл энх, сайн сайхныг хүсэж ерөөе. Төрсөн өдрийн баяраар өнөөдөр тэмдэглэж байгаа Тэлмэн найздаа хорвоогийн хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн ерөөе. Happy birthday! Найздаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Happy birthday. Бүх үед ямар ч үед хоёр найз нь найзынхаа хажууд дандаа байна шүү. Бүх насаараа хамт байна. Амжилт хүсье. Хайртай шүү. Төрсөн өдрийн мэнд. Мэнд хүргэе. За, 25 нас хүрч буй найздаа төрсөн өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Хүргэе. Өдрийн мэнд хүргэе. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Аавдаа. Төрсөн өдрийн мэнд хүргэе. Сайн байцгаана уу? За, Тэлмэндээ төрсөн өдрийн мэнд хүргэе. За, манай Тэлмэн мундаг аав ээжийн үлгэр жишээ хүү. Тэгээ бас мундаг гэрийн эзэн байдаг. Тэгээд бас найз нөхдийнхөө аягүй түшигтэй сайн найз байдаг. Энэ бүхэнд одоо баярладаг. Тэгээд өөрөө өөртөө хүсдэг шиг бүх сайхан бүхнийг Тэлмэндээ хүсье. Хайртай шүү. Батзоргийн гэр бүлээс мэндчилж байна. Сайн уу? Найздаа төрсөн өдрийн мэнд хүргэе. За, Тэлмэн найздаа эрүүл энх, аз жаргал, хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday to you. Хайртай шүү. Зүрх гаргаарай миний хүү. Зүрх. Love you. За, миний хүү орчих. Bye bye. Одоо after kiss явууллаа. Хайртай шүү..